Messenger. Mina? Messenger. You which chain get? Vogue chain. Chain. What's that? What's that? Сайн уу. Бүгднийн өдөр мэндийг хүргэе. За, ээжийнхэн байранд ирээд нэг хэсэг одоо баг 3-7 хоног болж байна уу та. 3-7 хоног ээжтэйг төлгөөнөө дагнаа битгуур амьдрлаа. За, тэгээд өмнөх байранд байхад нэг зүйлтэй бас эвдэрч чадахгүй байхад ийсэн. Чи өмнөх байрны тэр асуудал бол гайгүй эсэх юм бэ. Ээжийн байранд хүрээдсэч бүр тэр асуудал бүр томоос том асуудал болж хувирсан. За, тэр нь юу вэ гэхээр хэрвээ та нар санаж байгаа бол за тэгээд юу яасан байгаа. Өмнөх байрны асуудал бол энэ. Одоо ээжийн байр нь болохоор байдал нэг иймэрхүү болсон байна. Тэгээд одоо яг яах ёстой та нар хараад ойлгож байгаах. Одоо энд байгаа байрнууд бол ингээд бүгд энд ингээ хогоо хайдаг. Тэгээ хог нь бол бас энэ уртлын гэр хороолтынхан бас хогоо хайдаг юм байлээ. Тэгээд энэ байрнуудын дунд ерөөсө ганцхан юм л хогны цэг байна. Одоо энэ. Тэгээд одоо энд ингээд нөө дагнаг салхинд гарах гэхээр ингээд ийм хогн дунд за мэдээж ойлгомжтой нь бол ялгаж хаяхгүй байгаа нь тодорхой байна. Тэгээд би нэг өмнөх влог дээр ингээд хогоо ялгаж хаяя гэсэн чи хүмүүс ялгах үйлдвэр байхгүй юм чи ялгаж яадаг юм гээд тэгсэн. Үйлдвэр байх нь хамаагүй. Гол юм нь энэ хогнууд чи одоо ингээд энэ хажууд ингээд жоох удаан зогсоход аюу хэцүү байгаа. Энийн энэ үнэр танаар тэгээд энэ хогнууд хоолны хогтой нийлээ. За тэгээд бүх юмтай нийлэхээр энэ ойр орчмын агаар ямар амар бохирдолтой болдог гэдгийг тэр хэлсэн усууд нэг судлаад үзээрэд хин болвол яах аргагүй би хогоо ялгаж хаях нь зүйтэй юм байна гэж бодно. Тэгэхээр энэ бүх хогнууд ингээд хамтдаа ингээд байхаараа ер нь ямар их агаарт бохирдол үүсгэж Улаанбаатар хотыг ямар муухай бохир хот болгож байгааг надаар хэлүүлтгүй мэдж байгаа хоо. Ойрхон Баянзүрх дүүрэгт хажууд байдаг. Тэгээ би бас Баянзүрх дүүргийн яг энэ хог хариуцсанд аргатаас уулзъя гэж бодоод байгаа. Тэгээ энийг үзэж байгаа бусад хотхныч гэдэг юм уу? Бусад одоо айл хотхнууд энэ хогныхаа асуудлыг яаж шийдэж, хогоо яаж хайдаг зурга та бүхэн комент хэсэгт одоо оруулаарай. Шийдэж ингэж болдгийм байна. Хогийг ингэж ялгаж хайж болдгийм байна гэсэн зургуудаа бүгдийн комент хэсэг. За тэгээ дээрэс нь гадаад амьдарч байгаа улсууд ах юм бол бас хогийг ингэж байрны дунд хэрвээ одоо дээрүүд байхад нөө пүнкер гэж байдаг гэсэн шүү дээ. Пүнкер байхгүй бол хогийг гадаа ингэж хайдаг юм аа. Ийм хогийн савнууд байдаг юм аа гэдэг. Гадаад байгаа монголчууд маань хүртэл тийм санаа болгохоор зургнуудаа бас явуулаарай. Тхиим бол би та нарыг явуулсан тэр бүх зургийг аваад яагаад энэ байрнуудын дунд тий одоо миний энэ ард байгаа энэ байрнуудын дунд яагаад ийм хогийн сав хийж болохгүй гэжгээд дараад нь сануулад тэгээ жишээ болго үнэхээр тэр хүн эннээс өөр хог хаях хуйлбар олдохгүй байгаа л би тэр хуйлбартаа зургийг үзүүлээ явуулъя. Яаж хийж байгаад энэ байрныхны энэ хогоо ингэж хайдаг байдлыг нэг зэгцлээ гэж бодож байна. Аттайхан хогийн савтаа болчмоор байна хамгийн түрүүнд. Тэгээ дэлгэнэ. Чи гадаа хогийг юу н хараад юу гэж боддог вэ? Аимшигтэй. Тэрний үнэрийг чи нэг хэлээч. Гоё дүрсэлж үзүүлээч. Хамгийн хэцүү. Үнэр. Хөөхдөө энэ хаяа гадаа гараад байгаа хүмүүс амар өрөлттэй хэцүүсэн байдаг тийм. Одоо энэ дагнаа маань ингээд агарт гарч байна. Тэгээ хогноос цухтаагаад энэ машин зогсоолын энд хүрээд ирсэн байна. Тийм. Тэгээ ийм байдлаар бид эвлэрэл тэгээ зүв зүгээр хогоо яг идэртэй адилхан хаяа яваадах нь
зүвүү муруу. Тэгээ хамгийн гол энэгээр чинь жоох хөвгт тааж байгаа нь амар хөөж байгаа байхгүй юу? Тий. Гадаа одоо энэ яг хааж байгаа талд нь хөвгтийн тоглоомын хэсэг байгаа. Тэгээ тэргээр нь жоох хөвгтүүд ингээд ээж аамаа унахгүй ганцаараа гадаа гарсан тоглож байгаа хөвгтүүд зөндөө байна. Тэргээр нэлхэн ингээд нэг дагнагаас жоох дөнгөж төрсөн хөвгтөө хүртэл хэлүүлж байгаа ээж аав нар байна. Тий. Яг хогны хажууд амар харамсалтай, амар харамсалтай. Тэгээд ийм байхаар чинь хөвгтүүд ингээд зүвтэхгүй яах юм тий. Хөвгтүүд янз бүр өвчин тасахгүй яах. Эний хажуугаар ингээд ийм байгаа юм чинь гэж бодогдчихжээ. За тэгээд манайхын төрөний хэлдгээ коммент хэсэгт тэр зурга үлдээгээрээ а тэрийн сөөхийг хариуцсан хүний утасны дугаар зургийн над руу явуулаад бүгдээрээ хамтдаа харцгаа ер нь ямар хүн байдгийг тий. За рек явсан. Рек явсан дэгна. Дэгна яа чинь юу ярих гэж байгаа юм лээ? Эний үрээ тараад юм аа. Яртлах нь сой зорн тарана. За. Дэлгэн энэ юм бэ? Ана мо. Дагна вэ на? Дагна гүлгцэн байж дөө. Кич. Ийч нохно авъя. Тэгэд хоёул хамтдаа яриа за. Шипла. За ийч хүртээ ингэ суугаад миний охин чи Джейн сүм дөмсцэн байгаа. Инээн. Хөрхөн хорооноод нээн. Ваа ти дэгна. Дэгна инээрэ. Дэгна инээрэ. Энэ хин бэ? Ваа. Зия. Одоо төвшөөг орч ирэхээр би нэг юм хэллэн. Төвшөө хараахан орч ирэв. Ээжийг би сонсчихт нэг юм хэлгүү. Би одоо энэ өмсөн говцаа бүтнийг сар өмсөхөр боллоо. Солихгүй би нэг хувцастай нэг сар амьдарч үзэн. Гэтэ угаан. Дундуур нь хувцас угаан. Гэтэ ерөөсөө хувцас солихгүй. Сараа шиг болох нэ. Тэгээд одоо яг энэ өмсөн өнөөдрийн өмсөн хувцастай би нэг сар амьдарч үзэхээр шийдлээ. Өчтөр орой унтахаас өмнө бодчихсон ч юу яа нэг өглөөсөөл нэг хидгэ хувцан дундаа эргэлдээ л дээ ингээл халиг өмсгөө тэрийг өмсгөө гэлээ цаг өртөг. Хоёрдугаарт юу яадаг? Ийш явна гэж хувцас айлах холн тийш явна гэж хувц мууц гэл хувцсыг л надад амар стресстэй байгаа учраас зүгээр л нэг өнгөсөн хувцаараа нэг сар амьдрахад хүн ер нь яа тийм мэдрэмээр байна. Тат ямар ч гэсэн тийм учиртай. Тийм ээ дагна. Ингээд дагна бол яах вэ? Олон гуйлагдаг учраас хувцас олон сэлж болно. Дагна нэра. Дагна нэра. Тэгнэ нин дэгнэ. Оо дэ. За. За за за. За за за. За, тийм сонинтой. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд би бүтэн сарын хугацаанд өмснэг хувцастай хувцтайгаа байна. Одоо өмсөх хувцтай танарт харуулъя. Нэг ягаан пижака өмснө, нэг цэнхэр өмдөө өмснө. Би ботсон хаанч явсан хувц зөгцөж болохоор хувцыг л би нэг сонгочий. Гадуур ингээ хүн амьтанд уулзаа явахад боломжийн бас хит спорт биш. Аа бас дагуур нь кед өмсөе явахад бас зөгцчихоор би эвтэй хэн хөнгөн амралтын өдөрч тэр хувцтайгаа явчиж болохоор гэж тооцоолсон. Нэр шүү. Амралтын өдөрч бас би тэр хувцтайгаа явна. Тэгэхээр нөө төрсний дараах ингээ өсөн унаж эхэлдэй юм байна. Өс мөн зөндөө унаад эхэлсэн байна. За тэр яах вэ? За төвшөө тэр өнөөдөр яах гэж байна уу? Өнөөдөр миний талхаа зүгээр доош шидцсэн байж. Тэгээд машин дээр буугаад энгээр нэг зарчих. Оо, дээрээс хүн идчихсэн талхаа цанхаар шидчих. Тэгээд машин дээр ингээ талхных нь өрөнгөө дээрээ ирнэ. За миний Арин хувцтайгаа яваагийн 7 дахь хоног байна. 8 дахь хоног солиорч. 8 дахь хоног. Солиорч юм байна. За энэ хувцтай байгаагийн 8 дахь хоног байлаа. Зарарарарон зарарарарон гайгац. За 8 хоног нэг хувцтай явах маш сайхан байна. Цаг хэмнэжээ. Би өмнө нь дандаа төвшөөс хатардаг байсан бол одоо бол дандаа төвшөөс төрүүлж бэлэн болдог болсон. Саяас төрүүлж гарч ирсэн. Хөрөнд танад төвшөөс төрүүлээд бэлэн болдог болсон.
би тэгэхээр өмнө нь аягүй хувцсан дээр цаг авдаг байсан юм байна. Тэгээ зэний хүмсч тийм лээ. За зэний нэг сүрт ганглах байгаа юм эсвэл цаанаас л. За зэний хүмсч гэдэг ингээл хамаг цагаа бодоод авчдаг гэсэн. Одоо тэгээ цаг хавайлсан. За тий одоо төвшөөд надад нэг хувцтай би ингээ байнга явах юм байна. Надад бол яах ч зөв зөв. Залхамаас нэг ч юм аа. Чи дээ 8 хоногийн дотор наатаа угаасна уу? Би 3 4 угаас шүү. За тийм ээ. Наад руу аруулаад ингээд наад мик нь бичиж байгаа юм байна. Төшөөтэйэр жоохон сонин харилцаатай байна уу? Та нар анзаарсан уу? Төшөө нэг сонин яа дэл төшөө өглөөс ирэл өгөлсөн. Баянга та төшөө Монголд ирснээс хойш маш их өгөлдөг болсон. За худлаа ирж байгаа шүү. Амар хөглөдөг бол. Тэгээд өглөөг нь ойлголоо ойлголоо гэдэг чинь нэмээл өглөөд идэв болсон. Тэгээ одоо би гайхаад төшөө маань 40 хүрж байгаа юм уу да? Ингээл болтгүй юм байна. Амар гоё байгаа. Дэрэс нь юу вэ гэхээр ээж хүртэл амар хөөрхөн гэдэг энийг мань ойлгож дэмжиж илэрч шүү дээ. Ямар байна мамаар байна гэж хүртэл сонирхож асуугаад л шин. Тэгээ зөндөө олон хүмүүс над руу бас мессеж ицсэн. Энэ 30 хоногийн чаленж чинь би ингээд хийж үзье. Энэ чаленжийг эхлүүлээ чинь тэргээд. Арай. Одоо цаг 30 хоногийн чаленж дууслаа мэнэ. Нэг үр дүн үзэх бах тий. Тэгээ тэрний дараа яах? Тэр үр дүнгээс эхэлж талах хэрэгтэй. Насаараа нэг хүстэй амьдрана. Я шинэ хувц авсан ч гэсэн яг л тэрэн шигэ. Steve Jobs шиг. Аа, за за. Окей. 30 хоногийн дараа нэг амьдрал шийдэгчих баха. 30 хоногийн дараа ямар үр дүн гарах нь вэ? Тэгээд надад ямар санагдах нь вэ гэдгээс шалтгаалаад цааш цаашдаа ер нь юу баримтлах уу гэдгээ би олно гэж бодож байгаа. Тэгээд юу тэг. Аха. Дараа нь тэгээд тавсар цаг гарах уу, орой мөрөд ч юм уу гачиж байна. Тэгээд. Гэтэ харж байгаа самдаа нөгөө газар руу ороод угаалах ч үгүй. Тэгээд. Тэгээ. Миний хэрэг ингээ ойлгож чадахт нь араас нь ингээ л тайлбарлаад ах юм байна. Тэгээ хараа. Тэгэд машинаа ирж явах замдаа нааш жоок юуруу ирж явах замдаа нэг угол юм шиг мэдэрч. Тэгээ хараа. Тэрнэрөө ороод угаалаа. Тэгээ хараа. Суух газар олдохгүй байх юм бол гэрл рүү гарч ичээд уцаар гараа. Тэгээ хараа. Тэгээ суух газартай байх юм бол тэн дотроос оогоод уцаараа юм аа гээд компьютер дээр бас мэйжж болно. Тэгээ. Эсвэл бүр болохгүй 24 цагийн бас угаалан газрууд идэв юм шиг. Тэр чинь бас хороолын юм тэнцээ ч юм уу эсвэл. Тэгээ хараа. А бас нөө юуны яамны гэж бас нэг идэв. Баяа хараа ёо яа. Имейл яг уу. Ямар энэ арай? Хм. Гэтэ хараа чи машина одоо болох шаардлагагүй шүү дээ. Оройлог. Та байлтаа. Би тав тав гоо. Хөө цагдаа дуурж ийн удаа ви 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 юу. Зам төвчлөлтэй яв харгыг төвшөө олсон нь тий. Хүүе барилгачд барилгаа ярьж ийн ямар гоо юм бэ? Уу энэ брус ямар гоё машина угаалгасан юм бэ? За машина угаалганда. За ямар гоё машин бэ? Ух. Энэ хүн жолоо ирж байгаа хэвээр яж чинь. За яах вэ? Гоё уцтай болохоор ярьж байгаа бах та. Энэ машин мэт чи уцаар яадаг юм те? Ингээд амар нөгөө нэг махтан матна гэдэг болчихсон шүү. Бүгдэрж байхдаа тгээ яваад бол гоё юм шүү. Стресстэхгүй. Ингээд бүх химиг аягүй гоё эргээр харах те. Хоёр хүн зодлож ирсэн чинь ямар гоё зодлох юм бэ? Амар инээж байна гэдэг. Тэгээ хоёр хүн хэрэлж ирсэн чинь хөөх ямар гоё өгнээс онголтой хэрэлдэг юм бэ гэдэг. Яа одоо? Миний нүд тайцсан бэ? Энд сүйдэг нөгөө тодруулагч маань байхгүй өвдөрцөн. Энэ маань. Тийм ээ миний буруу. Тэгээ одоо төшөө өөрөө шилжээ би шилгүү байгаа. Шилгүү болохоор юм юм харахад аягүй хэцүү байгаа. Тэгээд ялангуяа компьютер дээр удаан суухад нөгөө компьютер хамгаалалттай шилдэс авчраа тэгээд амар байсан чинь одоо шил маань үнээр дутагдчих байна. Тэгэхээр одоо битээр шил авахгүй явж гээ. Шилний араам аягүй чухал юм байна гэдэг бүр ингээд олон удаагийн шилийг эвтэлчихэж ойлголоо. Энэ хараа нөгөө сайд нарын хоёр гэдэг юм дүн. Энд ч одоо сайд нар хөвтдөг. Тэ? За арайч тий. Би энэ жирс хэвч үзэгш тарай. Чи сайд биш учраас хэвтэж үзэ. Харин би тэгж бодсон. Аа сайд болохоор хэлсэн. Сайд мэд одоо төрийн албаны удирдлагын тушаалтай хүмүүс энэ үйлчлүүлдэг юм болов уу гэж бодсон. Мөн одоо яг зөвлөлт. Аа харин тий тэгэл сайд дарга нар. Аа тэгвэл энэ дотор ингийн хэрэгэн үйлчлүүлж чадахгүй юу? Болдог байх уу? Эмнэлгэл юм чи. Юу надад нийтийн тээвэр маань ингээд сайн хөгччих юм бол зүүн дөрөв замаас баруун дөрөв зам хүртэл заавал машинтай төвжрээд хам шаардлахгүй те. Автосон дэс угаал яа ингээд талбай ормоор байгаа бол эсвэл ихтгүр ормоор байгаа шүүд ингээд зөв би жаамт нэг даргалгаа хийх. Зөв өөрийнхөө боддог. Зөв Улаанбаатар хотын төвжрээг арилгыг бол
амар амархан цай. Одоо супер санаа. Энэ одоо төв зам байгаа ч тийм. Энэ төв замаар л машин явуулахгүй болчих хэрэгтэй. Э? Машин явуулахгүй? А тэгтээ дандаа нийт хинтэй байх. Үгүй. Тэнгүүтээ яг энэ төв замаар одоо юм хоёр урсгал байгаа ч тийм. Энд хоёр урсгалдаа одоо Тарамбай ингэж зурж явдгийг ингэж хийгээд хоёр хажуу талаар нь дугуй явдаг зам ингэж хийгээл. За одоо энтхийн игнэгээр ийш явдаг Тарамбай дугуй, энтхийн игнэгээр нааша явдаг Тарамбай дугуй. А тэгээд ингээд нийтийн тээврийг хөгжүүлээд дугуй явдаг замыг ингээд юу болгочих юм бол хүмүүс маш хурдан одоо очихын тулд Тарамбайнтаа суугаад дугуйтаа явдаг болчихно. Ингээд энэ одоо миний бодлоор бол тэр 16-аас тэр 1-р хороолын цаат хүртэл ингээд тавьчих хэрэгтэй. Тарамбай дугуйны зам өрөх шийдчих хэрэгтэй. Гэхдээ нэг яаралтай одоо чухал нэг машинтай явах зайлшгүй шаардлагатай хүмүүс байгаа шүү дээ. Тэр хүмүүс нь болохоор машинтай явах хэрэгтэй тийм. Үгүй ээ. Яг энэ нөгөө урт талд ерөөсөө хэдхэн метр ийшээ хэдхэн метр скай хотлын төвийн цаа ингээд замнууд бүгд байгаа юм чинь тий урт хойд зам байгаа юм чи гол яг энэ зам аа юу тий гол энэ замаал ерөөсөө машин явдггүй Тарамбай дугуй явдггүй болгоч тэгэл болоо тэгэл Тарамбайгийн амар гоё бүр яг сүүлийн үеийн одоо нөгөө шивэд үүдэг нөгөө юу өгдөн штэ түнэл бан өгдөн штэ түвэл банаа гэдэг өгдөн штэ яг тий түвэл банаа биш э твэр банаа Твэл банан. Ил биш э твэр. Твэр банан. Йоо, эрэнгүүтэй шууд мартцсан уу? Тэгчих юм бол тэгэл арилч. Нэр нь шүү. Тэгж нэг төшөл та. Төшөл та. Бүтэн даргад энийг хойло орч хэлэх үү? Бүтэн дарга. Та төгсрлийг бууруулахыг хүсэж байна уу? Гэхдээ уулын трамвайны зам нь бол уулын гайгүй тий. Үгүй ээ, энэ дээр ингээд зам тавьчих тийм л шүү дээ. Заавал нөх мөнх одоо нэг юм гээд байхгүй. Заавал тэр газар доор метро тавих зардал энэ дээгүр трамвай явуулах зардал хоёр. Трамвай явуулах зардал нь хамаагүй юм даа. Яаж вэ? Өөртөө их хэлдэ сонглог явж байгаа байхгүй юу? Гадаа 7 цаг очиж би болтойгоо өгчлөө. Сайн уу? Чи ямар амар хол цогсоос юм те машина? Тэр тийм байгаа юм шүү дээ. Чи даарад байгаа учраас чам тэг санагдаад тахгүй арай. Би ч тийм арай л буруу болоод байгаа юм шүү дээ. Харин тийм. Тэг би чамаг нөө юуга батаны өмсөөчэй гэж хэлсэн чи би даарахгүй гэж өмсөөг одоо. Би нөө энүүхэн даа. Би нөө өгсөн болчих болов уу гэж 50 үрчих болов уу гэж айгаад гэж чи бийггүй явсан одоо яа их өөрөө л би. Ани ваташ. Нэг удаа нас чи аа. Ар ар. Улаанбаатарынхан гудмаар ингэж яваага амар удсан биш үү? Гоё ээ. За даарч байгаа дөлгөөний царай хараарай. Даарч байгаа дөлгөө. Дараагүй юм шиг харагдах гал кичээ. Дараагүй юм шиг кичээгэл. Сгарын дараа гар мар ингэж хэв. Чи нэр яагаад балтаны өнсөг ёо вэ? Харин тийм арай л догтлчихжээ. Гэхдээ доглоо гэж хайрынхаа үгэнд л орчихжээ за. Илчүүд юу нэг зүв илдэг штэ юу. Тэгээд дараа нь өгсөн болчих гээд идэг учраас. Окей. За би гүйлээ. За гүгүү. I'm okay.
I'm okay. That's a good Юр гайхаад ирсэн. Юуны нэг алдаг жирсэн мэдээгүй ирэн шүү дүр. Үгүй ээ. Хоёр бариулал нь ингээд хоёр бариулал нь хоёулаа хаалттай очив. Тэр чиг хэрэгтэй мөргөд наачтай. За тари өрөвдөж гэнэ. Яг хэцсэн мэнэ. Яг хөрхи. Тийм биш. Яг энэ биш тий. Уучлаарай түр гарсан. Игэж байгаа уучлаарай түр гарсан гэ энэ бичгэн байж ахчаа ма очготой мөргөл айдсан ахчаа би ихдээ онгоргоор галаа сараа энэ тохны мөргөл ачи дээ я гарагдах нь үгүй тийм биш тоц крем энийг харж байна уу энийг харж байна уу дэлгэнэг нүүрний будаг гарцсан яаж мөргсөн яг ирэлээ Йоо яваарем. Йоо цачи дээр. Энэ яста энэ жилийн супер байна гэсэн шээ. Баяр үргээ. Эндтэй амар гоё ярьцсан байна. Гоё ярьцсан бай. Сэ намаг хуарсан уу? Бүгд харсан зэ. Яг чи хэдэн хүн харсан бэ? Чамаа нэг 200 мянгад хүн харсан баг. А биш ээ. Яг энэ хэсэгтээ өмнө нь гоо тийм юу. Харсан харсан уу? Хамт явж байсан лифтнес буусан уу? Бүгд харсан. Өөдөө тэнаа. Оо их хөөрхи энэ дэр ингээд хөгөрцөн биш. Тийм үү? Тий. Хараа нүдээ нэг чамд үнэхээр нүдний шил хэрэгтэй байна. Йоо нүдний шил үнэхээр дэлгөө юу хэрэгтэй байна ингээ хаалга мөргөд байгаа. Сайн байна уу? Йоо танаа хаалгач та яа мөргөө. Мөргцэн ээ. Ямар гоё. Яа харахгүй. Ямар гоё ярьцсан юм бэ? Хонхоо ингэ чараад яг авахгүй гэсэн мөргөө ичтээ. Йоо. Ханд тухны яаж вэ? Наа хайм шүсэж өгөхгүй. Нүдний шил байхгүй улмаас тийм болж байгаа шүү. Хааны шил үзгээ. Ирснээр хааны шил үзт. Хааны шил үзтээ. Энэ чинь яа. Өдөртөө одоо наа чи хөхөрнө. Яа тийг энэ зэгт улаа чи. Яна марааш би одоо ингээ хүмүүсийн өмнө яа юм байх юм бэ? Анзаахгүй л яваад хайраар тадан гэрэлтээсэн шүү. Сайн л хэлсэн шүү. Би бол анзаарсан. Гэтэ би хэлхийг хүсээгүй. Хэлхийг би чинь боруулчихдээ. Чи ямар муухай хэлэхгүйсэн. Аа за хэлтгээр чи юм гэдэг үлээ өглөө мөглөө гэдэг. Өө тий сайн намайг лифт дотор нэг хүн амар хараадсан юм амар бодсон юм. Тийш дээ. Чи сайн ингээд нэг шар шиллийг, шар арамтай шиллийг чад хийсэн тийм үү? Одоо дахиад шар гэж байна. За чи өөрөө л мичил зүгх юм гэж. За. Аа цангасан энэ үү энэ үү? Хоёла. Аа хэрэг энэ шилнээс хамбал энэ юм уу? Энэ үү гэж сонсон шиг аа тийм. Аа бонус нь дарагдаж байна. Тут чи чи лээ. Ямра? Нэг чи нэг бушкарава шиг харагдаж ш. За ийм шил байл түлхэхгүй байна. Би ингэ зүгт үзээд байл болох уу? Ажи дана шаардтай. Ма хамгийн чи уурт. Нас уу? Мисний чи бодохоор юм. Мөнгөсний чи бодохоор юм дээр. Яа харахгүй ч чамд. Ийм шингээч. За. За. Өөрө талин дээр. Тэр гоёш та. Энэ хоёр чи яг адилхан шүлээ энэ хоёр. Өнгөн дөр юм тий. Хинж хэлбэр нь л яг адилхан юм байл. Ямар вэ? Хоёо. Наачаа наачаа таалаг. Тий надад ч гэсэн. Гэтэ тийм амар цэвэрхэн юм байл ингээ шараараа. Чам тийс нэг тухай наа. За чи өөрөө л мэд. Гэтэ сая бол нэг шар араа мэг чи бол. Гой цаан зүгээр цэвэрхэн юм гэж тийм. Тагцсан байдаг бол хамаг. За энэ манай хоттой хотлон байх байл. За өөр.
Аянас. За энэ дэшний юм юу юм штэ? Наа ч юм бол хоёул юм. Бас сайн л юм. Гэтэ юу юм бэ? За чи яг ахын ах гэж байгаа нүд энэ шиг юм бэ тавиад ичсэн. Тэг хамгийн сүүлд нь хоёлаа яг ингээд ицсэн байтлаа нэг шүлт дүрэнд орлоо. Алина шарт одоо тухан яаж? Шиг юм биш үү? Ари тухан яаж? Оо жоохон хавдчих. Наад түр нэр мөстө авчих заяа гэх. Йоо, зүг зүгээр яаж яад нэрээ. Энийг чинийх хоо юм биш үү? Тэгтээ бор онгтой. Энэ тэгээ надад нэг зөхгүй байна. Тэмээд? Батлаа инээлээ ёо, толгойч өтлөө. Бүх юм зэрэгцлээ гэж. За энэ яг багш шиг харагдаж байна. Аянас амир стиллэг ээ, 80 оны хаш. А энэ ч хүүхч юм байна. Наа ч гоё, надад л таалагч. Аа. Тэгэхээр би өөрөө ч сонгочлоо. За. Энэ юм, энэ л зүгээр, хамгийн зүгээр. Энэ. Юу юм бэ ч юм шиг л. Наа ч барин миний энэ зүгэл байгаа шилтэ хослох юм шүү. Чи хартаа. Тийм үү? Надад л энэ зүгээр юм аа. Энэ ингээл бүх юм дээр чөлөө туцтай юм ч гэж болно. Харин миний чи яг тийм шүү. Тэгвэл одоо ингэж энэ минийг ахлаар чинь чөлөө туцсан үедээ гэлээж байгаа юм. Офис цагаартай юм шиг санагдлаа. Үгүй юм болов. Хүнийхээ нүүрний хэлбэрээс шиг гарах шиг байна тий. За тэг яг яг байна. Энэ бол энд байсан. Энд энд байсан. Би ийм юм тэгэхээр амарсан. Энд байсан. Энд чинь энд үлөө. Одоо тэр юм. Энэ энэ хаан дээр дэрс. Энэ ямар байна? Тэгэхээр хайна. Тэгвэл одоо энийг авах гэх юм бол нарны шилээ сонгож болох юм байна те. Энэ ямар гоё юм үү гэдэг те. Гоё юм байна. Аа энэ гоё юм шүү дээ. Тийм байна. Хөөе. За хараа. Энд орох гэж шүү. Нэрэ болгоомжтой. Хаалга мөр үтгэх шиг юм. Энэ бас гоё. Нөгөөт нь гоё юм бит. Нөгөөт нь юу? Та нар тарагч байна. Игийн. Тохных нь бодхын ингээ гарцсан бай. Йоо. Атан нэшээр таа. Яг тэр хэсэг нь бодохгүй болсон байна харин хараа. Яг тэр бодохгүй болсон хэсэг нь хөхөрцөн байна. Би ч юм уу зузаан бодож явахнаа сая юу мөрөгчөж л мэдчихэв. Шилээ авах мөрөгчөж. Яра дээр нэг крем төр хэлсэн дээр зузаан. Тэгээд энэ наа гац. Нарны хэм. Ингээд энэ үндсэн байх зүйл. Окей. Сэнгэл. Тэг яхаа хоёул шууд өнөдр явж тодцоогоо юу шилэн хийх юм уу? Тэгвэл чи яг л дахиад юм уу мөрөөдөх юм шиг. Хэвээр таа. Атал наач юу гэдэг бондоогоо. Ус наач миний карта. За баярлалаа. За баяртай. Баяртай. Нэр яах вэ? Аа, цог юм. Атал зүг чаруулах юм ба. Тэг. Камер. Наач чаяра. Одоо үгүй магаш хүм өнөдр болох юм. Эний хаяны хэрэг лээ. Дараа. Маа дараа нь өнөдр амжихгүй шүү дээ. Одоо яг ажиллаа юм жил бол. Өмнөд шилээ авчих юм даа. Одоо очил яах вэ? За одоо дахин юм уу мөрөө. Хайрт. Сонч. За та нар харж байна. Өгөөнө хүнсний дэлгүүрээс богн мөс авах гэж өтер орсон. Даан ч энэ дэлгүүрт нь цардгүй юм байна. Тэгээ пост ундаа аваа. Цардгач аваа. Толгой дээр тавьчихсан юм чи. Тэгвэл одоо бондоогоо тавдаад хөхрөө
За тэгээ нүгээр юу хэлэх гэж нүгээр шилэн хаалганаас болгоомжлороо манай. Мөрөгдөх юм биш. Дүн гээд нүгс. Ёо, инэ төрөйдөх юм аа. Хэ? Алин дээр одоо нашаартай яаж вэ? Одоо гайгүй байна. Тэ бошоохоо юу яая те? Өдөшлээ хийлэг. Яг тэр үед ингээд нөгөө өвдөө дохн өвдөөд идэг тэгсэн мөртлөө инээд нь хүрээд идэг яг тэр хоёрын давхцал яг нийлэхээр яг ямар мэдрэмж төрд юм бэ? Хэвээр хавь тинээгээ гүрээл инээлээ. Тэр бүр цаанаасаа бүр ингээд инээд ундарч гарч ирээд ботхоор инээд ирээд. За ийм л юм болсон юм гэж өвдөд дохн өвдөд идэг гэсэн мөртлөө инээд нь үрээд идэг. Танай хэвчээ. Тэг хөрх юм. Тэр цонгон дээр дуссан нүрийнхэн бодгийг хараад зузаан буудснаа мэдсэн тийм үү? Яа. Гой гой гой. За чи ярьсан даа одоо. Би ярьсан даа юм гэж. Тэлтээ. Харин дөрөв нараа. Нэр тэрэг нэрээ. Баху. Үзүүл яад юм бол? 14 хоног. Яг Монгол дэлтэй. Явж үзье. За тийм. Окей. Та нар саналаа хэлээрэй. 14 хоног Монгол дэлтэй явж үзье. Энд дээрээс нь сая нэг ах. Ачуувээ нэг залуу. Энэ машины эзэн юм байна. Тэгээ машин болохоор ингээ хоёр хүн хоёр машины зөвсөл дээр ин хөндлөн тавьсан 9222 OBE. Бас энэ хүртэл. Энэ машинд ингээд хоёр хүний зөвсөл дээр тавьсан байна аа. Машинаа хөдөлгөж болох уу? Хажууд нь ингээ тавих гэсэн гэсэн чинь бид таа минь яах гээд байгаа мэйг ярилж байна. Тэгээд ийм хараалын үгийг сая сонслоо. Нэг өвөө сая өөднийх нь нөө нэг жижүүр юм шиг байна. Алаа харин гараа зургийн аа. Тэгээ тэр өвөө бас хэлж дээ штэ. За бит нэг юм боллоо. За энд болохоор одоо ингээд ингээ 2-2 зогсоол ингээд байх машин тавих хэрэгтэй байдгийн байна. Та нар тэр цагаан зураасыг харж байгаа. Тэгсэн чинь энэ машин ингээ ганцаараа тавьчаад чи зайл гэдэг. Тэгээ ийм муха бүдүүлэг гэж болохгүй. Ийм муха бүдүүлэг те. Тэгээ 2-2 машин зогсож болох ингээд тавиач гэж зураасыг заагаад өгсөн байхад ганцаархнаа тавьчаад тэг чи зайл гэ тэгээд итэг. Тэг ийм муха муха бүдүүлэг гэж болохгүй би бүр гайхаадах юм. Хүн бас баян байж болно, дарга байж болно. Гэтэ монголчуудаа ингэж болохгүй. Одоо тэг гарахаас. Бүгдээр аль тэг саний хүний хүндлээд окей гэж хэлээ. Одоо гарч байна. Гэтэ хамгийн одоо гомдмаар байгаа зүйл нь яаж юм гэхэлэр одоо энэ цанхны цаанаас ингээд одоо ажилтсан хараад байгаа байхгүй юу? Тэгээд хоорондоо ингээд битэрэд яриад энэ замаас нь чи өөрөө гармаар гээд энэ үүдэнд наагаах ямар амар харилцаатай юм те. Муха бүдүүлэг юм аа. Манайхаа битгий юм муха байлаа. Танаа газар дээр чинь ирсэн юм шиг байна аа. Тэгтээ. Гэхдээ энэ чинь харин энэ байгуулгын газар биш байхгүй. Хэрвээ энэ байгуулгын хол энэ чинь нөгөө юу хийштэй. Цогсоол нь штэй. Цогсоолынхаа нийтийн эзэмшлийн талбай дээр 2-2 тэгээ миний газар мазар гээд нийтийн эзэмшлийн газрыг ингээд болохгүй. Тэг зүгээр л хүн ингээд машина холдуулаач гэсний төлөө питдамын чи наанасаа холд миний машин битгий хүр гээд ингээд цонхны дээрээс ойлоод төшөө тэр бүр ингээд амар сайхан яхаад. Гэхдээ бусад машинууд нь ингээд яг ингээд нэг нэг ингээд нөгөө зураасынхаа зөксөл дотор ороо зөксцэн байна. А саяны хүн болохоор ингээд хоёр машин ингээд тавьсан байгаа учраас нь энэ машины эзэн хэм болоо энэ машин ингээд тэгшлээ тавьчихгүй байхдаа хажуугаар нь тавьчихсан гэсэн чинь дээрээс нь тонгоогоод питдамын чи наа машинаас холд наа чи миний газар гэдрэгэд орилж байна. Тэгээд саяны машины эзэн бол хэлэхэд зойлголоо аха. Тийм ундаг хүн баян юм лаг байж болно. Гэхдээ мөнхөн соёлтойх хэвээр гэж өөр бодож байна. Соёлтой л ах хэрэгтэй тий. Бос хүмүүсийг бас хүн гэдгийг хүндлэх хэрэгтэй. Ганцаараа машин унаагүй гэдгийг бас бодох хэрэгтэй л гэж хэлмээр энэ да.
А хэрвээ энэ хүний зогсоол бол архитектор ордон гэдэг ийм газар л юм байна. Энэ хүний зогсоол юм бол энэ хүн тэн дээр хаалтаа хийчих хэрэгтэй. Энэ үүдэндээ хаалт хийсэн байл бас ингэж машин. Тий, би одоо энэ хүний юуг ойлгоно. Яг нийтийн эзэмшлийн талбай дээр хоёр хүний зогсоол дээр одоо эгэн зогсчоод тэгээд чи инглээ тэглээ гэж ингэх нь л жоохон тийм байлаа. Тэгэд муха хараалаа бидээ. Зүгээр эсвэл ихтэй хэлж байлаа шүү. Оо ахын дөө ах нь одоо яг одоо завгүй байна. Одоо ингэ гарлаа. Эсвэл ахын дөө чи зүгээр нанасаа ингэ явчихаа. Ийм юм учиртай юм аа. Тэгээд тайлбарлаад хэлчихвэл хүн ойлгоно шүү дээ. Зүгээр л пицца минь нанасаа олддоо гараа автаа тэр гэж мэгээд. Йой. Зүгээр ийм хүний чил орк гэдгийг шүү дээ. Яг үнэндээ.